Шатанд бол өмнө солонгосын тамирчин Ким Жонхо за 3 дахь финалда нэг орох гэж байна компаунд англитаар. За Туркийн тамирчин Евген Кагиран гэж тамирчин байгаа. За Еврен Кагираны хувьд бол өглөө хамгийн ихний финал буюу холмог багийн төрлийн финал бас харвсан юм тамирчин байгаа. Жонхотой хамт. Аа өрсөлдсөн шүү дээ. Тий. За тэгээд Жонхо бол бүх тамирчдыг эрэхтэй бүх тамирчдыг тэргүүлж байгаа. Англи юугаараа? Часаагаараа. Эхний байранд бичгэж байгаа бол Еврен Кагиран 7 дугаар байранд тус тус бичгэж байгаа юм байна. За ингээ алтан медалийн төлөө харуул төглөөс юм бас ивент итгэгч зохион байгуулагчдыг та бүхэнд дурдъя. За Монгол улсын сэнгэн газар эрүүл мэндийн спортын яам нийслэлийн цаг даргын томын газар бие тамир спортын хөгжлийн төв Монголын байт харвааны холбоо. За Голомт банк Баянгол зочд бууд АНУТ компани Sound of Mongolia. За Intel Fit Media Group Petrovs Монгол улс медиа гэр контент боловсрол сувгийн Eagle телевизсэн. Бүрэлдэхүүнээр энэ хөтөлбөрийг зохион байгуулж байна. За мөн Sod Press, Төв Цэнгэлдэх Хүрээлэнгийн хамт олон бас хамтран зохион байгуулалтанд оролцсон байгаа. За тэгээд энэ хөтөлбөр нь бол дэлхийн байт харааны холбооны аль биесний хуварт багтсан. За бас өндөр чансаатай тэмцээнүүдийн нэг байдаг байгаа. За ингээд үдээс өмнөх хамгийн сүүлийн финал. За нэгэсэндээ үдээс хойш 14 цагаас болоод рекурве төрлийн шигшээ тэмцээнүүд эхлэх байгаа. За Туркийн тамирч одоо харах гэж байна. Аа. Их суудлаа сая солонгос харуул. За 10 баха байна. Зураас нь сум хөрөөл бол яг тэр оноорууга тооцогддаг. Тэгээд нөгөө хүрсэн өрөөг нь тодорхойгоо учраа шууд ийм хот тэмцдэг. За 10 он жин. Дараа нь харна шүү дээ. Тийм дараа нь одоо нэг сум авахд сүүгч очтдаг тэр оног нь харах. За ийм их шүүлтүүд гардаг учраас. За энэ Туркийн тамирчин 10 цагт нь 2-9 буудлаа гэж бодоод хараага засаж байна. Хэрвээ харуулт нь яг энэ ижил харах юм бол одоо дараагийн 3 тусан бол 10 оноох магадлалтай гэсэн. За солонгосын тамирчин харуулъя. За голд нь 10. За. Тэгэхээр энэ одоо нэг бол жоохон сул харуулла. Нэг бол эхний хоёр харуулсан сум нь буруу болоод эсвэл саяны 3 дахь сум нь эхний хоёр харуулсан сумны үүрэгтэй давхцааг өгөх юм даа. Тэгээ хараага засахлаар нэгсэнд сум бол 10 оноох хэвээр байсан л нөгөө 8 цагт нь болж байна гэхлээр нөгөө тооцоосоор бол өөр нөгөө талд нарчлаа. Алдаатай харуулсан гэсэн. А солонгосын тамирчин яаж ирэхлээр эхний сум нь 5 цагийн 9 бодонгод я хараа засгаугаар 10 цагийн 9 дээр баригчлаар бас болдгоо их байна. Барьж бодаад шууд 2 сум 10 ийзэн. За тэгэхээр шүүгчд яг одоо саяны нөгөө сумыг тий очсон байна. Хэрвээ бүр ингээ хүний нүдэнд харагдах хэцүү болоод юм томруулдаг шигээр бүр зураас нь томруулж харна. Айгүй наривчлалтай. За 9 оноо байсан байна. За баг зэрэг нар гарсан. За Туркийн тамирчин эхэлж арахаар болж байна. За өглөөтэй харьцуулахад бол баг зэрэг сэвэлзүүр салхитай. Тийм. Байна. За тэгээ нар ус гараад ирлээ тийм. Үлний цусраар. Тийм ээ 10 хүрээгүй юм байна. 3-9 болсон байна. 3-9 болсон. Иймэрхүү шүүлтүүд их гардаг учраас бас тэмцээний ялагч хэдий тодорсон байсан ч гэсэн ан офишиал винер гэж ярьдаг тийм ээ. Албан бусны албан бус ялагч гэж ярьдаг. Байт спорт бол энэ бол бас нэлээд онцлог зүйл байгаа. За энэ 10 онлоо төрөний 3 дахь сумд тэгэхээр алдаатай харуулсан байж болж байна. За харуулж байна. 10. За байж бол хамгийн төв цаг дээр бол байна. Одоо энэ Туркийн тамирчны энэ баруун гарт байгаа тэр юу кара аппаратыгаараа тэгэхэд нөгөө өмнө харуулж байгаа 2 тамирчнаас төс ондоо энэ солонгосуудын харилт бас нэг өөр байгааз. Тэгэхээр энэ нөгөө нэг задрагааны энэ аппарат бол бас янз янз зүйл доктороо. За юу сарж байна? Сарж байна. Нэг оноо ойртох боломжтой болоод ирлээ. Туркийн магийн хувьд. За дахиад тэр 10 цагт нисэж удаж байна.
жоохон салхитай л байна. Тэгтээ. За ямарсан 10 он дээ. За 2 оны зүгээр хадгалж чадлаа те. 58 56. За 2 онооны зүрх гэдэг бол ерөнхийдөө бас нэгэн боломжийн даваа талыг ойлгож болохоор байна шүү. Хоёр тамирчин бол ерөнхийдөө одоо эхний алдаануудыг тооцох юм бол харуултын төвш нь яг ингээд ойрцоолоод алдах дээр алдаад онох дээр ноноод ингээд дагаа авчиж чинь тийм ээ ерөөсөө. Тийм тэгэл яг нөгөө одоо энэ шинэ солонгосны энд арчиж байгаа төвд нь харуул гэж бодлоо. Албаа дээр дагсан зогцох юу? Өндөр болчих юм гэсэн үг байхгүй. Аа. За туркийн давирч яа даарах чинь. Одоо энэ нум сум хэдвэл маш нарийн тохиргоо хийдэг. Энэ сумыг одоо агаарт зөв нисэхийн тулд аюух тохиргоо хийнэ. За энэ хүний тэр гогтлтыгаараа. За X10 онж. 7 хуруугаараа. Тийм 7 хуруугаараа хийж байна. А энэ солонгосын давирч бол хуруугаараа тийм. Их хуруу энэ чинь дотор янз янз үү тийм зарим нь бол тэр ингээд татдаг туусан яг тэр нөө хүч тааруулчихдаг байх. Татаад яг тэр хүч нь болонгоо өөрөө завдчих автомат. А нэг бол механика ингээд 7 хуруугаар юм уу их хуруугаар ингээд бас нарийн тийм апрод одоо тийм солонгос атга чан атгаж задлаад байгаа юм шиг байна тийм байна. За ерөнхий одоо энэ солонгосын тамирчны тусгалын гаргалт 6 цаг руугаа оогод байгаа. За дахиж харах юм байна тий. Аргаан том байна. Нэг бол солонгос жоохон дээр нь барих, нэг бол 10 оноо харгац. За турк бол 3 сум 10 бодлаа. За одоо ерөнхий тусгал надаа харагдана сумны. За 10 оноох юм бол 1 оноо бол. Ерөнхий тусгал нь яг 6 цаг руу болоод эхэлж байгаа. 9 гээд за энэ нэрэ тий. 9 онсон гэвэл 2 багийн 2 тамирчны оноо 86-86 бол тэнцэх юм байна. За одоо яг шүүгчнэр үзэж байгаа. Тий. Одоо энэ дээр л нөгөө дасгалж үзсэн солонгосын дасгалж бол ерөнхий тамирчны асууны дасгалыг хараад за ерөнхий юм байх шүү гэдэг юм уу, жоон сул хараад энэ гэдэг юм уу. Тий. Бас юм хэлж л байгаа. Аа, туркийн тамирчнууд бол тэр ерөнхий ихэд жоохон алдсан гэсэн. Сүүлийн харамсууд нь 10 оноод байгаа учраас харамсалтын ерөнхий тусгалал олцсон. За 87 86 ол явчихлаа. За нэг оноогоор солонгосын дамжсан. За нэг оноогоор солонгосын дамжсан. Түүнийг 10 оноо гэж үзсэн юм байна тий. Тийм байна. Тэгээ нэг оноогоор дутуу учраас турк эхэлж байна. 87 86 учраас тийм байна. За одоо нөгөө яриад байгаа урт ли тэр хараач чи тэр харагдсан сайн харагдлаа да тийм шилдэ тий. За энэ гохыг одоо хараарай. Энэ одоо ингээ хараалаад ерөнхий дотоод за ихс ерөнхий одоо турк чинь алдаа хийх бол ерөнхий харааг бол олцсон байна шүү дээ. Харамсал сум дандаа сүүлийн сум дандаа харам. За солонгосын тамирчин ерөнхий доошоогоо байсан одоо яах нь. Тэгээ ерөнхий л доор л хараад байгааз. Тийм байна. За ямар ч 10 онсон. Нэг оноо илүү байгаа. За солонгос. Харуулла. За бас л нөгөө 10 цаг алдаа байгаад байгааз. 10 цаг дээр 3-9, 8 цагт нь 1-9 гээд. А энэ залуу болох тэр доошоогоо 6 цаг руугаа. Тэр ерөнхий бас л доо. Чи хараага жоохон доошлуулчих юм бол 9-10 онох магадлал байхгүй. За 10 он чадвал тийм ээ. За 10 бодлоо. Тэнцэх боломжтой болоод ороод ирлээ. За гэхдээ мэдээж кими хувьд 9 онохгүй 10 онох магадлал өндөр. 10 онох юм бол 1 онооны давуугаа хадгална.
За 10 онлоо. Одоо энэ сая 2 цагийн 10 бол нөгөө өмнө харсан сумнуудаас тусглаас бүр салангад дээр орж байгаа. Ингээ яаж юм гэхээр хараагаад зассан уу? Нэг бол дээр нь барьж уудсан уу? Одоо ингэ нэг тамирчин өнөө нэг тэр энэ ч нэг секунд өгж байгаа шүү дээ харах. Тэр дотор л хурдан бодож, хурдан өөр өөр төр дүгнэлт хийж тасалжуулагчийнхаа үгийг сонсох те. Хоорондоо нэг харилцсан ойлголцсон энэ богино хугацаанд хэрэг эдийн сайн гаргах төдий нь одоо алт магтлаас холдоод байна гэсэн. Тэгээ тактик боловсруулж байгаа юм даа. За оноо нэг онооны зэрэгтэй 120 онхоос 116 115 солонгосын дамжсан. Тэгвэл яг одоо ус үлийн 3 сум яаж болохоор байсан сая 2 хөрлийн төлөө авч ирсэн 2 дамжсан бас сони болсон. Оноо тэнцээ 1 сум авс 2 9 бодоо гол зэрэг хэмжээд хэвчлээ 9 болсон гэсэн гол руу ойр оосон нь бол ялагч болж ирсэн. Энэ хоёр төгсөн бас тийм магадл бас дохойж болохоор нь ягаад оноо нэг оноо гэдэг чинь энэ жишээ нь түр 30 бодвол солонгос 30 бодох ерөөсөө аль аль нь 30 бодох. За ингээд шийдвэрлэх харуултууд эхлэх гэж байна үзэгчтэй. Тийм байна. Энэ бол эрэгтэйчүүдийн ганцаарчлан төрлийн алтан медалийн сүүлийн харуулт явагдаж байна. За одоо энэ ерөнхий тэр хараа байрлалын араа тэр хурууны. За харуулаа. За яаж суудлаа. Энд тэгэхээр арай л ботон харуулчуу болоо. Энэ 10 унах юм бол хүн цохилт болно. Тий. Туркийн багийн хувьд, туркийн залуугийн хувьд. Эй. За юус онсон. За боломж байна да. За туркийн тамирчин. Сэтгэл зүйн хувьд хэцүү байгаа. За нөгөө 10 цагтаа нуудаад байгаа. За соо. За 10 бол. Тийм байна. 10 дараа 10 байна. За 2 оноо илүү болох бол. Одоо түр 10 бол солонгос 9 бол оноо тэнцсэн магадлал байна. А 9 болчихсон бол тэгээд маш хэцүү. За 10 бодлаа. За одоо солонгос өөрөө. Найн болон утчих. Найн болон унахгүй. Хит удчих. За. Эрэгтэйчүүдийн ганцаарчсан төрөлд өмнө солонгосын тамирчин Ким Жонхо аврагдлаа. За түүний хувьд холмиг хасын төрөлд бас их орондоо алтан медаль авчирсан байгаа. За тэгэхээр бас эрэгтэй багийн төрөлд мөн тий оролцож иж төрүүлсэн. Тэгээ нэг өдрийн дотор 3 алтан медаль авлаа. Үүнхээр бас яг төрөлдөө бол чансааны номер 1 гэдэг албартлан харуулж чадсан. За энэ төрлийн хүмүүс мөнгөн медалийг Туркийн тамирчин хүртсэн. За харин хүрл медалийг